Төмөр замын тээвэр тулгамдаж байгаа асуудлаар салбарын яам, тээвэр зууч, төмөр замын компаниуд болон импортын ачаа хүлээн авагч зэрэг гол төлөөллүүд уулзсан байна. Уулзалтаар ачаа тээврийн саатал, чингэлгийн үнийн асуудал болоод салбарт тулгамдсан асуудлуудыг нээлттэй хэлэлцлээ. Цаашид төмөр замыг нэгдсэн зохион байгуулалтаар хангаж Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн үн тарифын асуудлыг шинжилгэхээр болсон байна. Энэ тухай студиэд Гэрэж Чулуун дэлгэрүүлнэ. Тэр замын үд ирээ бомбын хоорондын галт тэрэгний солилцоог нэмэгдүүлснээр тэнжин бомбтой сүүлийн 2 жил бөөгнөрөөд байсан 9,000 шихам чингэлгийг татан оруулж, за чингэлгийн хөрөмтлөлийг 40 гаруй хувиар бууруулсан байна. За 14% даасан өндөр инфляцийн талхуувыг эзлэх тээврийн үнийн өсөлт хилийн сар энэ хэмжээнд цаарсан гэж салбарын амнаас тайлбарлаж байна. За бөөгнөрсөн чингэлгийн асуудлыг ийхүү шийдэж байгаа бол цаашид салбарын хэмжээнд үнийн асуудлыг шинжлэх цаг болсныг өнөөдөр уулзалтаараа онцолж байна. За жишээ нь Улаанбаатараас 90 онртол 1 вагон очиад 10 сая, за Чойроос 90 онртол 70 сая төгрөг байна. За 1 вагон ойролцоогоор 30,000 тонн ачаатай тээвэрлэг байна. За тиймээс цаашид үн хөлсийг чөлөөлөх, зах зээлийн зарчим шилжүүлэх цаг болсныг өнөөдрийн уулзалтаар онцолж байна. Улаанбаатар төмөр зам ийм одоо хайрцангуй бага тарифтай тээвэрлж байхад цааталт нь 200 сая 300 саяар тийм үү вагонуудыг хувийн компаниудаас ингээд ачаач хийж яана гэх юм бол Улаанбаатар төмөр замын тариф бага бага хилж байгаа юм. Тийм ээ чинь үе шаттайгаар тариф нэмэгдүүлж байгаа. Ингээдтэй бид нэр экспортын ачаан дээр транзит ачаан дээр илүү тарифаа нэмье. А үүнээс бий болсон болохоор Улаанбаатар төмөр замын одоо паг шинжилгээ хийя. Тэгэн тэгэн сайжруулъя. За мөн одоо Улаанбаатар төмөр замын ажилтай албан хаагчдын цалин бас одоо нэмэгдүүлэх шаардлага байна. Энэ нийгмийн асуудлыг шийдэе гэж байгаа. За, дахны цаанаа хөдөлгөөнийг нээхгүй. 9-р сарын 24-нөөс эхлээд бид нар Монгол-Оросын хилийн төмөр замын хилцээр заасны дагуу хоногт 14 гал тэрэг хүлээлцээд эхэлсэн. Тэгэхээр хятадын төмөр зам төлөөлөгч өгч байгаа гал тэрэг солилцоо сайжирсан учраас чингэлгийн бөөгнөрөл болвол маш түргүү хугацаанд байхгүй болох юм, маш үр дүнтэй үйл ажиллагаа болж байна. За, энэ чингэлгийн бөөгнөрөл 60,000 чингэлэг, за 30,000 хоосон чингэлэг байлаа гэхэд хятадын төмөр зам хоосон чингэлгийн гал тэрэгийг хүлээлгээд өгчих юм бол энэ бөөгнөрөл 10 хоногийн дотор л байх болно. А энэ бол нэгэн төр зургийн л асуудал тийм. Энэ асуудал бол ингээд цэгцэрсэн. Одоо бол судал хийний хэмжээнд орсон байгаа. Тэгэхээр өнөөдөр төмөр замын зорчигч тээвэр ойролцоогоор 60 гаруй хувийн алдагдалтаа ажиллаж байна. За тиймээс үе шаттайгаар тариф нэмэгдгээс салбарынх нь мэдгэлээ. Ингээдтэй экспортын ачаа болон транзит ачаан дээр тариф нэмж Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн парк шинчилгээ хийж мөн ажилчдын цалин хэмээн байна. Орос улбаны улсын талаас ч төмөр замын тарифыг нэмэх шаардлагатай гэдгээ илэрхийлсэн байна. Оросын талаас бол үн тарифын индексацийн асуудал, үнийг одоо инфляцитайгаа уялах асуудал, үнийг одоо болж үгүй чөлөөлөх асуудлууд, зарим нэр төрлийн алдагдaltaй тээврүүдийн алдагдлыг багасгах асуудлыг бол байнга тавьжирдэг. А бид нэр энэ бол суурин одоо нийгмийн хариуцлагын хүрээнд явагддаг тээврийн асуудлууд гэдэг утгаас бас олон талаар ус энэ асуудлаас хилцэхээс цааргалж ирсэн юм тоолоо би. А гэхдээ цаг үе нөхцөл байдал одоогийн зах зээлийн маань эрэлт хэрэгцээ энэ бүхнийг одоо бол ярихаас өөр аргагүй нөхцөл байдалд авчиж. Тэр сүүлийн үед гарч байгаа төмөр замын салбарын аливаа осол аваар хөдөлмөрийн аюулгүй байдал нэгдсэн хяналт алдагдсантай холбоотой гэдгийг бол салбарын сайд нь тайлбарлаж байгаа юм. Тиймээс олон хэсэг салсан төмөр замын тээврийг нэгдсэн байдлаар хянах, зохицуулах, хуулийн шинжилгээр ажиллаж байгааг энэ үеэр мэдгэлээ. Төмөр замуудыг нэгдсэн удирдлага, нэгдсэн зохицуулалт, нэгдсэн одоо удирдлагаар хангах зохион байгуулалтаар хангах юм шиг шаардлага бол байна. А энэ хүрээнд бол улсын хурлаас хурлаар яаралтай төмөр замын тухай хуулийг баталж энэ одоо алтрийн хөдөлгөөнийг одоо зохицуулах энэ ажил шийдэхгүй болоод үндсэндээ саяны одоос славартаас үүсэж байгаа. Төмөр зам дээр бид нэр тийм үү аль ачаг төрүүлж ачих вэ гэсэн эрэмлэх ёстой. Өнөөдөр юу гэдэг юм Монгол улсын төсөвт, Монгол улсын эдийн засгт, Монгол улсын төрд тийм үү илүү одоо ачих хөлтөө төслүүдийн ачааг бид эхний хэсгээс ачих ёстой гэдэг нь ийм одоо эрэм байх ёстой. Тэр өнөөдөр салбарын сайдын хэлж байгаагаар төмөр замын тээврийн хувь цаашид аль ачааг нь төрүүлж очих вэ гэдгийг эрмэлэх ёстой гэдгийг хэлж байгаа нь. За өөрөөр хэлбэл улсын нийгэм эдийн засагт үзүүлэх нөлөөг харгалзаж ач холбогдолтой төслүүдийн ачааг нь төрүүлж ачих байдлаар болгох хэрэгжүүлэх шаардлагатайг өнөөдрийн уулзалтаар онцолж байна.